Надаа олж өг. За эцэстээ бол гоё. Дараа дууссан гоё харагдаж байгаа юм. Зарч Яваад гэж. Сайн уу. Тэр супер концерт дээрээс бид бүхэн мэндчилж байна. Тэгэхээр бид нартай хамт хэн хэн үзэж байгаа вэ гэхээр та бүхний зүгээр жинхэнэ нэрийг мэдэхгүй та нар бол Лодоо Сумбуу. Та нар Лодогийн нэрийг жинхэнээсээ Лодо гэдэг гэж бодож байна уу? Тий. Ер нь бол Лодо гэдэггүй те жинхэнэ нэрээ хэлж. Гүн саран зам бол усан мэлээ далбиж албоо гэж. Миний одоо нэр шүү дээ. Тий, ийм урд нэртэй. Тэгээ цаана бол хүмүүс Аюна Кожи гэдэг те. Би бол Кожо гэж дуудах дуртай. Нэрээ хэлээрэй гэнэ. Аа. Кочо. Шах нэрээ тэнэг Аа. За наа очроо. Тэгээд төвшөө болохоор Кочо. Тэрний цаана бол Манквенто байна. Тэр Манквенто бараг юм ярихгүй бах уу? Манквенто угаасаа юм ярьдаггүй юм. За ингээ бид хэд үзэж байна. Тэнд бол одоо AMC гараад ирсэн байна. Зодсон байна гэдэг дуу гэсэн. Би сансан байх шүү. Сансан байна гэнэ. За энэний өмнө бол Доёд гарч ирээд тайзан дээгүүр бас саагад саагж байгаа буулаа. Би тэр хүнийг танихгүй байсан чинь хамт үндэсний дээдлийн All Star-т орж исэн хүн байна. Нэрийг Доёд гэ хараад танилаа. За өнөөдрийн тоглолтын сэтгэгдлийг асууна гаруудаас тий. За тэнд явж байгаа нэг залуу тэр нааштай туранхай залуу за нааш. Аа за. Өнөөдрийн тоглолт ер нь хэр болж байна? Одоо бол нар буугаад ер нь гоё болж байна. Өмнө нь бол шатангаал. Өнөөдрийн тоглолтод гарч байгаа энэ line up байгаа дуучдыг бүгднийг нь мэдэхгүй ер нь. Мэдэхгүй. Одоо сонсч эхэлж байна. Ерөөсөө ер нь ямар ч мэдээлэлгүй байсан. Би ер нь бол түрүүнээс хойш ингээ өөрөө чинь нэлээд удаан ажиглалаа. Бас харлаа. Тэгээ өөрөө бас ийм мэралэг охидуудад их дуртай маа да. Гүү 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 шүү гүү. Нааш л одоогийн худал мэдээлэл. Гүү над чи тэгээ яагаад тэгээ нүд чи ингээ гүүгээдсэн ингээд. Гөө тэр хүн бүжиглэхээр л харсан шүү дээ. Гэхдээ яг бүжиглж байгаа хүнийг бол ингээ ерөнхий харж болно шүү. Чи яагаад харсан шүү дээ. Яагаад тийм доошоо ингээ гүүгээдсэн? Доошоо гүүгээд. Хулгай хийсэн хүн шиг. Тэгэл хүний чинь дээрээс нь доошоо ингээл ажилладаг өстэй. Яагаад тэндээ гаццсан? Гацаагүй ах, гацаагүй. Гацаагүй юу? Гацаагүй. За. За дараачийн хүнийг бол дуудая гэж бодож байна. Бас тэнд бас нэг залуу байна. Нэлээн царайлаг залуу байх шиг байна. Нааш та. Сайн байна уу? Сайн байна ах. Хэд юм бай нэвтрүүлэг эхэлж байна. За ингээд гутлаас эхлэе гэж бодож байна. Гутал чи хэд юм бэ? Гутлыг комсын маранаас 5000 авч ирсэн. Вау, гайхалтай 5000. Гутлан дээр бонус нэмэгдээд энэ юу ирсэн чи? Шорт цамц хоёр ирсэн байна. Ерөнхий комсоос. За оймсоо. Оймсыг бол хоёр өрөөсөө сайн харах хоёр өрөөсөө оймс байгаа. Тэгээ нэг нь бол коуч сая машинд орсон шаацсан юм аа. Нэг өрөөс оймс нь бол мэдж байгаа юм угаасаа машин нэг угаасаа өрөөс оймс явж тийм ээ. Хэлцээрээ ерөнхий. Ямар сайхан юм бэ? За ингээ ямар ч сан одоо байгаа дүнгээр бол 5000 гарчаад байна. Малгайгаа хаанаас авсан юм бэ? За малгай бол хэний малгай байгаа? Манай дүүгийн малгай байгаа. Тэ дүүгээс ерөнхийдөө өнөөдөр бол Бэлгийн замаар, бэлгийн замаар бол юм. Гуйлгын замаар. Гуйлгын замтай угаасаа ойлгомжтой шүү дээ. Угаасаа гуйлгын Цагтай байх шиг байна. Цагаа хэдээр авсан бэ? Цаг байхгүй ш тахаа. Нэг цаг байгаад байна л даа. Аа энэ цаг ажилладаггүй шах. За ямар гайхалтай бэ ингээд та бүхэн харж байгаа гэж бодож байна. Энэ хүн бол те супер концертыг үзэж байгаа ийм сайхан талхын сайхан залуу байна. Тэгээд 5000 тоотал гарлаа. Ямар гоё юм бэ? Энэ гайгүй юу? Ер нь бол томдоо орно шүү. Томдоо баярлалаа. Дүүгээс бол ной хасаг руу орно шүү энэ мань бол. гэдэг нэвтрүүлэг байгаа маа. Аа за. Тэгээ сая дөнгөж сая акш орлоо. За. Тий. Одоо ингээд гайгүй. Яг нийт нийлбэр нь 5000 гарч байна. Аа за. Гэхдээ бас ахаагаа бол арай шударга ярьж байгаа гэж бодож байна. За гутлаас чи эхлэе. Гутал юм уу юу юм бэ? Юу юм бэ гэж. Ялаа ядарга юу юм бэ гэж. Тавьчих гэж. Одоо тоглосон. За энэ Air Force байх шиг байна. Но өмнө чи Шанхай явсан шүү дээ. Тэгэхээр хямдралаар авсан. За хямдралаа гэхэд зөг ойролцоогоор нэг 300 хэдэн к. За тийм. За ахыгаа бол 17 8 нугалаа явчлаа ямар ч байсан. Зөвхөн гутлаараа. За шорт Энэ мэдэхгүй энэ 30 30 к-гийн шорт. 30 30 к. Тийш биш энэ худи бол та нар харж байгаа хаас Jack Lantern тийм ээ Travis Scott тийм шиг байна. За худи хэд юм бэ? Энэ бас л урд явж байхдаа цуг авсан. Аа энэ 200 л 200 200. Ер нь бол зүгээр зах зээл дээр зарагддаг үнэ нь бол нэг 500 хэд мэт байдаг л даа. Хямдралаар нь авсан азтай бас аа. За энэ ард чинь байгаа нь утасныхаа сав кейс. Энэ ахын. Аа ахынх нь юм. За. Энэ юу юм бэ? Энэ түрүүн хойш ингээд Аа энэ бөгж зүгээр стресс тайлдаг бөгж. Стресс тайлдаг бөгж хэд юм? 60 мянга л байсан. 60 мянга. Йоо. Ахынхаа нийлбэр дүнгээс 6 нугалчлаа энэ бөгж нь. За баярлалаа. Дараагийн зочин бол Эрдэнэтээс ирсэн. Эрдэнэттэй бол ерөнхийдөө волейбол тоглодог. Баарны бүжигчин. Баарны бүжигчин, архичин, Жагри, Манквент. Хэд юм нэвтрүүлэг байгаа маа. За ингээ эхэлж байна. За пүүз чинь ямар пүүз юм бэ? Хэдээр авсан юм бэ? Би зүгээр Тэмүүгээс захиалсан юм уу? Тэмүүгээс нэг 30-аар захиалсан. Тэмүүгээс захиалсан гэж Тэмүүгээс гэхэд бас содон юм байна те? Содон. За окей, шорт. Аа, нэг шорт нөр би ээж нар бэлгийн зам авсан. Зүгээр бэлгийн зам. Бэлгийн зам. Энэ футбол гих гоё. Энэ ард талдаа юм Феникс байх шиг байсан те? Баярлалаа. За энэ футбол гэвэл Аа, энэ футболк зүгээр Эрдэнэтээс нөө юунаас авчихсан. Монгол үлгэр юм уу? Мэдэхгүй зүгээр л нэг авчихсан. Тэгэл нэг баг багтад нэг авчихсан. Тэгэл энэ нэг 80 лүү нэг 85 байсан. За энэ юу гэдэг вэ юм бэ? Waterfall гэнэ үү? Waterfall-ийн нэг Next bottle гэдэг юм. Наа чи ерөнхий хог юм биш үү заа. Ер нь бол зүгээр манай дандаа вүү кортой хүмүүс ор. За чи болоо ёо. За ингээ хэд юм бэ нэвтрүүлэг маань энэ хүрээд өндөрлж байна. Эрхэм хүндэт үзэгчид ээ. Уучлаарай өөрөө хэд юм бэд орж байна. Аа за. Аа за. Уучлаарай би өөрөө орохоор болчлоо. За яг одоо тайзан дээр Жожо гарч ирсэн байна. Жожо. За ингээд за таны одоо зүүж байгаа нүдний шил тийм ээ. Танаас хэдээр авч ирсэн бэ? Энэ ерөнхийдөө Шангрилагийн нэг дэх хурц манай эхнэрийн хувцас мувцас янз бүрийн юм аваад нэг дэлгүүрүүдийн аамэ гэдэг эмэгтэй дэлгүүр л дээ. Ер нь бол эмэгтэй шил гэсэн үг. Тэгээ тухайн үед нэг хямдраад нэг 700 хэдэн мянгаар авсан байсан. Татлаа байж байгаа. За ойлголоо. За та бодолка хаанаас хэдээр авч ирсэн бэ? Spider-Man бодолк байна тийм ээ. Энийг бол 20 20 20 хэдэн мянга За тийм байлгүй дээ. Зөв шүү. Хаа сайн захиалж байгаарай. За зөв ёстой сайн байна. За баярлалаа. За одоо пүүзний талаар ярья тийм ээ. Air Force. Air Force Posit юу билээ дээ нэг юм triple white might л өнгө байх. Энэ нэг 800 хэдэн мянга зангаар л авсан байх та ер нь бол. Гэсэн бэ. Гэхдээ энэ байхгүй. За баярлалаа эрхэм дээдстэй. За таны өмд тийм ээ. Өмд хаанаас хэдэн төгрөгөөр авч ирсэн бэ? Энэ өмдийг надаас хүмүүс хаанаас авсан бэ гэдээ аймар их асуугаад байдаг. Энийг бол ер нь багийн төрсөн өдрийг тэмдэглээд Бээжинд явж байхдаа тэдний Зарагаас авч байсан. Монгол мөнгөөр нэг 120 морь мянга хавьцаа л авсан. 120 мянга. Шил 700 доллар. Пүүз 800 доллар. 800 мянга. Шивээс шивээс. Аа тий нэрээ шивээсийн талаар асууя тийм ээ. За та одоо хичнээн шивээстэй вэ? Ерөнхий. Ер нь шивээс жоохон тэнгүүдийг орохлоо тоолох юм бол маш их байгаа. Ер нь бол ингээ хоёр гар хоёр цээжтэй. Тий. За. Тэгээ яг шивээс Монголд хөгжихийн төлөөгөөр ойролцоогоор энэ чинь бараг нэг бол тэгээ надад бол нэлээд сайн хямдруулж өгөөд. Надаас 700 700 700 мянгаыг л авсан байх. Одоо дуусаагүй. Дуусаагүй. Тэгэхээр өргөсөд нь байгаа. Одоо цаашаагаа хаанаа нийлнэ гэж бодож хөл мөлөөр явуулах уу? Омбоо шомбоо. Омбоо шомбоо за энэ хошоо мошоо гэж хийхгүй юу? Үгүй, Омбоон дээр бол ерөнхийдөө нэг пингвин байгаа. Тэрүүгээрээ дуусна. За. Зааны хошоо биш аслангийн сүүл хөл хийхгүй тэрүүгээрээ. Хийхгүй. За. За баярлалаа. За баярлалаа. За ингээд хэд юм бэ хөөрхнөө нэвтрүүлэг болж хувирсан. Тэгэхээр хэд юм бэ хөөрхнөө нэвтрүүлгийн маань дараачийн оролцогч болвол Инхээ. За ингээд за пүүзнээс эхлэе да. Энэ пүүзийг анаа сүүлийн влог дээр рилээс авсан. Энэ хэд хэд 800 орчим мянгаар авсан. Тий, 820 30 мянга тэр хавьцаад байгаа. Бараг би сайн мэдээд байгаа юм биш үү? За, шорт. Шорто Табогоос захиалсан 20 хэдэн мянга гэсэн байх аа. Бид хоёр бас ялгаа авахгүй ингээд тапо. За, гадуурх жакет. Энийг энэ төвшөөх нь манай нөхрийнх. Ямар гоё юм бэ те. Би үнийн сайн мэдэхгүй шүүгээнд байхаар нь өмссөн. Дараагийн болоо. Одоо бараг минийх. Ерөнхийдөө Supreme-тэй хамтарч гаргасан загвар бай тийм. Тэгээ за дотоорх топ. Энийг бас би мэдэхгүй. Төвшөөд надад захиалж өгсөн. Тийм. Balenciaga ер нь бол топ болоод өмд Adidas-тай Adidas Original-тай хамтарч гаргасан. Тэгээд Тэгээд за эсвэл өгч байна. Би бас үнэ мэдэхгүй. Төвшөө авч өгсөн. Одоо сүүм өгч юм чинь тэгээд. Энэ нууц. Гуйл. Аа тийм байлаа тий. А тий энэ Энэ цүнх чинь хэд юм бэ? Энэ цүнхийг би биш дээ Японд гуанзанд ажиллаад аяга таваг угааж иж анхныхаа цалингаар авсан миний анхны брэнд цүнх. Энэ Мосчиногийн цүнх байгаа, бараг 3 ман гэхэр чи одоо бараг ойролцоогоор сая орчим юм уу? Болсон байх. Энэ чи хэд? Энийг Cool Kicks-ээс өнөөдөр авсан байх аа. Авсан байх аа гэнэ авсан. Өөрөө энэ 30 мянга. Энэ ямар юм вэ? Зүрхтэй. Энийг Табогоос 6000. Өөр левчик. Эм орцгой. За тайзан дээр чаажаа гарсан байна. Халаацтайгаа байна. Уучлаарай. Энэ бол бяцхан рекламны цаг. Та бүхэнд бидний хамтран ажиллагч Kdrop.com-ыг танилцуулж байна. Kdrop.com дээр та яг одоо төвшөн гэсэн промо кодыг ашиглаж цэнэглэлт хийснээр 20% бонусыг шууд авах боломжтой. Мөн дээрээс нь унаж болох хамгийн шилдэг лүүтүүд, хурдан шуурхай бүх банкны аппликейшнуудыг дэмжихээс гадна шууд Quick Pay-аар төлбөр тооцоогоо хийх боломж. Өдөр бүрийн үнэгүй кейснүүдээ нээж аз онтойгоо үзэх бүрэн боломжтой. Мөн бид хоёрын зүгээс зарлагдсан giveaway-үүдэд оролцох боломж, маш олон төрлийн сонирхолтой ивентүүд, маш олон төрлийн epic item-ууд, rare item-уудаас бүрдсэн Keydrop.com-оор зочлохоо мартуузай. Баярлалаа. За бүгдээ орог сайхан өнгөрүүлээрэй. Чи дараа байнга ирж. I want everybody to turn on the flash on their cell phones right now. Yes. Super concert, get ready. Well, I can't hear ya. Super concert, get ready. Let's go. 눈을 뗄 수가 없어 자석처럼 너에게 끌려 용기가 생겨 심심할 때 가끔 노는 여자 말고 나만 사랑해줄 가만 전화기 내밀지 마 잘 너에게로 달려가는 중 람보르기니보다 빠른 슛 도착지는 언제나 you I like you 너에게로 달려가는 중 Don't you worry I'm coming soon 네가 좋아하는 나의 춤 I'm like Let's go. 너에게로 달려가는 중. 여러분 많이 아쉽죠? Та бүхэн харамсаж байна уу? 저도 많이 아쉽습니다. Би бас үнэхээр их харамсалтай байна. 마지막 곡은 제 최근 앨범이죠. 최근 앨범의 마지막 트랙인 Nightfall 여러분들께 들려드리고 싶습니다. За, сүүлчийн дуугаар миний хамгийн сүүлд гаргасан альбомын хамгийн сүүлчийн трек Nightfall гэдэг дуу. 보고 싶을 때 기억할 수 있게 나의 머릿속에 네 얼굴 그릴 수 있게. Sing it what? 집착이 된 널 가둬 혹시 난 나 때문에 힘들었니 아무 바보처럼 왜 너를 지우지 못해 떠나버렸는데. Let's go. 너의 여전히 널 느낄 수 있지만 꺼진 불 우리 사랑 모두 너무 아프지만 이제 널 놓고 Let's go. 괜찮아 마지막으로 나를 바라봐줘 아무렇지 않은 듯 웃어줘 네가 보고 싶을 때 기억할 수 있게 나의 머릿속에 네 얼굴 그릴 수 있게 그게 Та бүхэн чангаар дуудлаарай. 집착이 된 널 가뒀고 혹시 난 나 때문에 힘들었니 아무.